За сайн мэцгэн үзэгчтэй би мөрөөдлөн театрын жүжигч Алтан Шага байна. Өнөөдөр 25 дугаар сувагт үзээс эрхлэн явуулдаг хүүхд тасрагч гэж асрагч хүүхд тасрагч гэж энэ гоё ээлтэй их гоё өдрөм зөв тийм ээ. А сонирхолтой нэвтрүүлэг юм бас өнөөдрийн зочноор бас оролцож зочин байхгүй ч зочин биш олоо явчлаа одоо өнөөдөр даалгавартай боллоо тийм ээ. Тэгээд энэ нэвтрүүлэгт өнөөдөр одоо оролцож чинь тэгээд би энэ Golden Wheel гэдэг энэ сэлб гол яг одоо зүүн талд барилдаг энэ хотонд орж ирээд байна. Манай туулын хувьд бол өнөөдөр бас нэг хантайгаа нөхртэйгөө хормийнх нь одоо ой болж байгаа юм да. Тэгээд өнөөдөр бас хүүхдүүд нь баг уулзраад тэр юм болго одоо гадагшаа гараад юм уу бас нөхртөөгөө уулзж уулзраад ингээд цаг зав ер нь хүүхдүүд нь баг уулзраас их ээжүүд мань их завгүй хөрхий бас ажилтай байдаг шүү дээ. Тэгээд тэр юм болго одоо өөрөө өөртөө цаг зарцуулж чаддгүй. Өнөөдөр тэр боломжийг нь олгоод би бас нэг хитэн цаг хөрх хоёр хүүхдийг хараад манай туул маань хантайгаа бас энэ хормийнхоо ойг тэмдэглэх тэр боломжийг нь одоо би чадан ядан өргөнээ. Тэгээд миний хувьд бол яг тэгээр бас цаг зав баг байгаа ч гэсэн энэ сайхан буянтай энэ ажил хийх гэж байгаа их баяртай байгаа. За бүгд нэг хамтдаа айл руугаа орцгоё. Хүүхдүүдтэйгээ танилцгаая. Тайтай гараад ирэх тоглолт гэх юм. Тасаг жад энэ гэр ингэ тоглоод байна. Яа, арна. Оо, за сайн байна. За би хүүхд тасрагчаар ирлээ. За таныг За арцгаа юу гэдэг вэ? За ингэж одоо туултайгаа уулзаад байж байна. За туул тийм ээ. Алтан шиг албан сар гэдэгт танилцъя. За. За манай хүүхдүүд мана хэн блэ? За багын танилцуу. Танилцлаа. 6 сартай. А том нь болохоор одоо 3 нас гүнэ явахгүй. За тэгэл юу юм тоолоо. Би бас өөрөө анкеттайгаа ирсэн. Нэг ажилд орж байгаа юм чинь бас анкет бүгэлж бас өөрийгөө танилцуулахгүй болохгүй шүү дээ. Тийм ээ. Их албаны байх хэрэгтэй. Ер нь намайг бол нэх голог өстэй те. Эмхтэй хүн байгаасаа гэж бодсон нь. Ер нь энэ нэвтрүүлэг ихэвчлэн надад ирчүүд ордог. Гэтэ аханд оршлохтой. Өнөөдөр бас одоо энэ чухал өдөр. Аханаас одоо танаа хоёр хүүхдийг хоёр дүүгээ хараад чамаг одоо гоё хантайгаа бас тэр цаахан одоо хормийнхоо айн баярыг тэмдэглэх юм боломжийг олгож байгаа. Би бас их баяртай байгаа. Ерөнхийдөө энэ даалгаврууд бол бичсэн байгаа юм байна шүү дээ, тийм ээ. Ээж манаас ингээд юм уу та надад бол битсэн бол хинд ахилд орох дасгал гэж салхинд гараг тар гэдэн тоглон анхаарах зүйл танилуу горшонкын чэд сурч байгаа учир ойр ойрхон шээлгэнэ гэж байгаа маа. Уух юм өгнө. Левтэн цаа найруулж угжинд хийж өгөх. Хоёуланд нь угжин ами. А левтэн цаа найруулж угжинд хийж өгнө тийм ээ. За нүүр гараа угааж цэвэрлэнэ. Үсийн самнаа гэж өглөөний цайгаа унаа гэж Ахраас бол танан хоолоо идэхдээ гоо чиг чиг вооны бичлэг хөдөлдөг. Аа зөв зөв вооныг дуртай гэд. Эмээ ээжээс бас асуух юм гарах юм бол ярин шүү заа ёо. За за ингэ даалгамжтай дөө. Ерхөөдөө болчих واخа бид гороо. Алиа там наашил. За энэ хоёр нөхөртөд үлдэх нь байш шүү дээ. Энэ хоёр дажгүй санаа зовох юмгүй. За тэгээд Бид гур санаа зовх санаа зовх зүйл бол байхгүй тэгээд цагийн сайхан өнгөрүүлээрэ. За баярлалаа. За. Баярлалаа. За одоо би ингээд маш яарав ажилтаа одоо ингээд явж байна. Хүүхд тасрагч ингээд гэртээ үлдээсэн. Одоо гараад нөхөртөөгөө маш олон одоо жилийн дараа дахин болцох байгаа учраас өөрийгөө эхлээд гоёх хэрэгтэй байна. За бид гөрө ингээд одоо. Хөй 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 яса. Манай ирж байгаа нь сарцангоос 50 юм байна. Таман танхилуу. За миний хувьд бол Урд өмнө нь бол ер нь одоо ингээд бас ич нэлээд том үүрэг хариуцлага штэ. Мөн ч нэг одоо хүнд итгээд хүүхдээ үлдээгээд явнаа гэдэг чинь бол маш их хариуцлагатай ажил. Яг л одоо хүний одоо хамгийн амийн эрдэнсэнс бол одоо үр хүүхдэл байдаг тийм ээ. Тийм учраас энэ одоо үнтэй одоо амийн эрдэнүүдийг одоо харна гэдэг чинь бас том хариуцлага л да. За миний хувьд урд нь хүүхэд өөр хүний хүүхэд ч юм уу харж байгаагүй л да. Өөрийнхөө хүүхдүүдийг л хардаг. Тэгвэл ханас сөүлцөөд энэ хардаг. За тэгээд бид гөр одоо ингэж
Юу яана? Одоо? Унтаалнаа, шууд унтна. За хамгийн түрүүнд нэн түрүүнд ингэх юм. Энэ хоёр маань одоо хоол идэгээ уугаа. Хоол хамгийн түрүү ээж өгөхгүй бол болохгүй. Өлсгөх болохгүй шүү дээ хүүхдүүдээ, тийм ээ. Тийм учраас ариун цэврээ сахин эхлээд захан. За мид өнөр миний хүүхдүүдээ наагараа сахин тоглож байгаа заяа. Энэ хоёр маань их амглан юм аа хөрхи. Харин ч хаа очиш. Ариун цэврээ сахиж гараа угаагадах ээ. Хүүхдүүд хоол ээж өгөх учраас хүүхдүүдэд ер нь бас амттай хоол ээж хэрэгтэй. Хоол бас гол нь гэсэн. Бамтан ээж өгөө гэж бодсон. Тэгээд бамтан бол ерөнхийдөө нэг сайн идэхгүй. Бамтан гол нь амттай, бүр амттай л ихгүй бол бамтан гол нь гэсэн. Аль махаар ийх вэ? Аль? Энэ маань сайн бас гүйцэтгэл дорог байгаа шүү дээ. За кола байна. За маха бол сайхан ингэж ижиглээд хөшгөлчлөө. Хүүхдэд сайхан амин дэмтэй хоол ээж өгөх зөвлөдөө. За тэгэхээр байцаа ер нь хүүхд ногоо их сайн идэх юм бол хурдан том болно. За тэгээ амин дэмтэй ногоонууд сайн хэрэглэх хэрэгтэй. За би өөрийн гарын хоол будаатай дурга за гулаа шийж өгнө. За сайн байна уу? Үсээ анцлуулгах юм би. Хоол гол нь шүү гэсэн тийм. Тийм учраас гараа гаргаж сайхан хоол хийж өгнө. Би ч одоо хоёр хүүтэй хоёр хүмүүс хоёлоо тэтгэлэгт явж байгаа. Яг сүүлийн үед нэс уран бүтээлийн ажил ихтэй байгаа учраас ойр одоо хүүхдүүдтэй бас хоол хийж амжаагүй байгаа юм байна. Анх аа болж исэн сэтгэл бол их сайхан байдаг. Хамгийн гол та би эхнэр төрөхт нь одоо яг тэр хүлээлгээрөөл нүлэж аваад гараад ирэхэд тэр нэг үгээр хэлчихвэн гоё мэдрэмж байдаг. Энэ одоо ингээл миний хүүхдтэй гэж бодохоор л нэх хөө санагд. Тэгэл одоо анхны тэр одоо хүүхдүүдийнхаа даавууг угааж исэн. За тэгэл одоо даавуудын угаагаад гараа цагаан болт даавуу угаагаад тэр чин л одоо амьдралын одоо хамгийн аз жаргалтай мөчүүд чинь тэр шүү дээ. За нэр ээж нь нэг юу маань ханах вүлээ. Ээж нь нэг цаасан дээр үтсэн юм. Энэ даалгавраа л байна ба. Харан шүү дээ. Одоо нэг хүүхдүүдтэй хоол болтол яаж ийн гайгаа. Хоол болтол лифтэн цай тэг гашаган шээж байгаа учраар ойр ойрхон шилэхэ гэж байна. Уух юм өгнөө лифтэн цай найруулж өвжинд нь хийчих юм. За лифтэн цай найруулад өвжинд нь хийж өгнө. Хөнгө юм өгнө. Тарга өгнө. Манай хоёр ч айгүй хөдөлгөөнтэй шүү дээ. Тэгээд юу тоохгүй орхих юм бол өста уснуулж өгнөдөө. Хоёлаа нийлээл боолгож тавина да. Ер нь олол нэгэн сатлаггүй өөр хөвгөлтэй л дээ. Манай гоё баяа. Би сайн байгаа х гэж бодож байна. За сайхан бүлэхэл левц. Ам нангаж байгаа хөт хоёр үүтэй. Нашир. Хей. За нэмэ. Чи дэг ална ягаан энэ бах. Халуун биш байгаа гайг байгаа. Халуун бах, талуун бах. За ам нангасан биш үү? Тэ тэ. Аа. Ийм л хоёр нөхөртөө одоо өнөөдрийг өнгөрөө дөө. Гай энэ. Ханста гай левт нэрэлж байгаа шүү дээ. За одоо гэс хоолыг нь гэс энэ. Антаа л өстэй ажлыг бол өстэй мачигнуулын шөө. Хоолыг бол ер нь их гоё. Би харин хоол хийхдээ харин юмнууд их гоё зэгцтэй. Дор дор нь гоё цэвэрлээ л тийм ээ. Тэгэхгүй одоо зарим хүмүүс одоо хоол хийхлээр л одоо бүр хөглөрүүлдэг. Би бол ерөөсөө тэгдэггүй. Дор нь ерөөсөө гоё цэвэрлээл ерөөсөө дор дор нь сайхан арчаал тийм ээ. Янзлаа л ердөө. Ингээл явна шүү дээ. За одоо би ингээд үсээ ханцлуулаад тэгээд нүрээ бодуулаад мейкапа хийлгээд гараад ирлээ. Миний байнга үйлчлүүлэг BB Secret салааны хандаа маш их баярлаа. Одоо ингээд хэдүүлээг ялцахгүй болоод би амжихаа болох нь одоо мөн нөгөө болзоонд яарад байна аа. Өнөхөө явъя. Энийгээ болчихно. За хоол болтол. За хоолны дараа хоолоо өгч хоолны дараа тараг өгнө. Тараг өгнө.
тараг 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 дууссан байх шүү. Шинэ тараг гэдэг энэ тараг. Тараг уу? Наш. Энэ одоо жоохон хөөт юм байна. Чи тарагын дуртай юу? А? Тарагын дуртай юу? За энэ тараг дуусчих. Тараганд гарч ирэх хэрэгтэй байдаг. За юу яана ерөөсөө? Тараг авчир хүн дуудана. Тэгэхгүй бол энэ дээр чинь салхинд гарах тоглоом тараг эднэ гэж хэлсэн байгаа байхгүй. Тараг дуусан учраас за чиний дууд. Тараг төгөлөөд өгчхөөр бид урагд чинь хүн хэн байдг үлээ. А дээгэр өрөө. Сайн дээ манай хар сувдны нууц каноны одоо манай дүлий чимба буюу маск бардагчны жүжигч. Данагийн дэлгэр сайхан гэд сайхан залуу шүү дээ. Би бас дэгэтэгээ сая хамтарч хар сувдны нууц кинон дээр мухар гамба дүлий чимба гэд хоёр дүр дээр партнер болж тоглосон байгаа. Нөө дэг ёо. Юу байна гĩшээ? Шаваа. За. За. Хагур ёо. Дэг нэг юу яагаад та? Найз нэг нэг телевизэн нэвтрүүлэгт ороод байж байгаа юм аа. Тэгээд нэг тарг хэрэгтэй болоод чи нэг тарг төгөлж, тарг төгөлж өгнө үү? Уухч юм уу? Гэхдээ би уухгүй. Яс нуур дээр сөхч юм. Юу юу тарг юм уу? Гэхдээ гот нуур юу гэнэ? Хамчин болсон дэрч юм. Манай дээ гэж ийм ууламж ахгүй гэ би чи байж л та нүрэндээ дөрөх гэж байгаа юм багтай яг би ингээд ээ тэгээ энэ 20 дугаар согтлоо хүүхэд асрагч гэдэг нэвтрүүлэгт орж байгаа байхгүй юу тэгээ яасан чи энэ голден вилд дээр нэг хоёр хөөх амттай чи ингээд хараад байж байгаа маа нэвтрүүлэгт ороод энэ хоёр хүүхэд өнөөдөр асарч байна би одоо ажилтай тэгсэн чи энэ тараг тараганд дуусчих тарим тараг хэрэгтэй болоод ээж нэг явахдаа тараг өгөөрэ гэж загсан байхгүй юу Тэгсэн чи тарганд дуусчих. Миний найз нэг тараг төгөлөөд өгөөч. За тэгээ. Тэ. Тэг нэг шүү. Голден вилэр ороод 102 дугаар байр шүү заяа. За одоо би ингээд маш яраа явж байгаа учраас нөхөртөө жижигэн одоо сюрприз байрлах бэлэг авахар шийдлээ. За. Хөө энд чи харин хайж исэн юм байж ах чинь юу вэ? За ах энийг авч. Би чи өөрөө айгүй чамийн өмнө дуртай. Сайн байна уу ах? Энийг үү? Аа тий. За энэ төлхөрийн асуурыг авнаа. Манай нөхөр төлхөрийн асуур авна гэж ярьж исэн. Тэгээд би тэрэнд нь тааруулаад гой төлхөрийн асуур авнаа. Авах гад ерөөсөө зав болохгүй амжихгүй л хоёр хүүхдтэйгээ яваад байсан чи амжихгүй байгаа гэсэн. За наадхныгаа ах боолох чи. За хин ярьж үлчтэй лээ. Тэгнэ. За одоо болзонаа явтгаая. Би чи нөгөө хөдөө өссөн хөө сумын төвд өссөн хөөт учраас сумын төвчин бол бас харцсангүй одоо нэг хот хороо газар биш учраас тайван штэ машин тэрэг багта сумын төвч одоо адаглаад би ч нөөрэө цэцэрлэгт аа цэцэрлэгтэй гэх чинь одоо би өөрөө гуугаал очихдаг сумын төвчин жичгэ юм чи ерөөсөө хэн болго би юу нэгэ тань одоо аюул осол одоо юу гэдгийг танихгүй байм таарах болоо энэ тэнд ингэх болоод их болоо цаан зохингүй сумын төвчин жичгэ юм чи хотороо газар бол энэ шүү дээ яа хүүхдүүдийг одоо цэцэрлэгт нь хөргөж өгөн за сургуульд нь аавн яан хөргөж өгнө гэдэл аав ээжүүд бол нилээх ажил ихтэй байдаг за одоо манай гурав юу болж байгаа л доо манай хоёр чигт өрсгөн шүү дээ одоо тэгээд Ямар ч юм өдөрт олвол яг уг нь унтлагын цаг болж байгаа хэвээр одоо тэгээс бас салхинд гарах хэвээр манай эдгэн манай хоёр ч айгүй хөөхөө ах нь айгүй дүүдээ хайртай нэг насны зүрхтэй ирэнгээс айгүй дүүдээ хайртай дүүгээ хайрлан үнсэн за тэгээл хаая хоогоо нэргий шүү дээ манай хоёр ч энэ одоо нэг хэл оруулдаг хөөхөө хөөхтэй юм биш манай аав нарт ялангуяа тийм аав ээжүүдэд бас хүүхдүүдэд хэлд оруулахад их хэрэгтэй. Аа. Энэ үг чинь ээж аава өглөөний мэнд. Ээж аава өглөөний мэнд. Өнөөдөр эрт болсноо. Энэ марга аяг бол ээж аавахын тоглоом байхад бидний цэцэрлэгт байхад энэ нэг аа тана. Цэцэрлэгт байхад яг одоо дээр үе энэ оршин дондогмоо гэж энэ. Энийгээр их тоглоддог байсан. Ер нь наваг баг авах чинь тоглоом бол их цөөхөн байсан л да. Миний үед чинь өөрснөө бид нар чинь нэг модоор машин юм уу трактор хийж их тоглоддаг байлаа.
За Мата гэх тоглолтог байсан бүр том болоод бүр жоохон багтаа бол машин чирч тоглоно дугуй гэж төрж тоглоно тийм ээ. За тэгээд дистрикт бол энэ тоглоом байна уу? Гахаа байдаг бас тоглолтог байсан. Миний ара. Дан таг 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 дан таг. Тэгээд одоо хүүхдүүдээ чи ер нь нэр хүмүүс бас манай залаа байж нар сайн мэдж байгаа хэл тоо. Энэ эвлүүлдэг тоглоомуд бас их сайн гэж байгаа. Эвлүүлдэг тоглоом хүүхдээ бас айког их сайжруулдаг. Ялангуяа одоо энэ шүү дээ. Эдгээр чи одоо хүүхдүүд ингээл угсраал тоглоол ингэх юм бол хүүхдүүдийн ухаан их тэлж тийм ээ. Тэгээд их айкон сэтгэн болох чадвар нь илүү их одоо сайжирддаг гэж байгаа юм эвлүүлдэг тоглоомуд. Юу вэ? Би бас нэг зөвлөгөө аав ээжүүдтэй бас хэлэх гэсэн нэг ялангуяа аав нар нь бол гэрийн ажилд их сайн оролцож явах хэрэгтэй гэж. Тэгэх юм бол хүүхдүүд одоо ер нь аав ээжигээ харж хүмүүждэг учраас хэрвээ аав нь одоо гэрийн ажил ч юм уу ээж нь тусдахгүй байгаа юм бол гэрийн ажлыг одоо ер нь ээж л хийх ёстой юм байна гэж тийм ойлголттой хүмүүждэг. Хэдий ч нэ одоо аав нь гэрийн ажил сайн оролцоод ээж нь ингээл туслаал ингээдрах юм бол хүүхдүүд одоо зөв хүмүүжиж аав ээж маань нийж одоо гэрийнхээ ажлыг хийх ёстой байна. Хүүхдүүд ажилд сурдаг. Аа тийм байна. Аа хэрвээ оролцохгүй байгаа гэх юм бол одоо тэгээд за ер нь энэ ажлуудыг ер нь гэрийн эзэгтэй ээж хүн л хийх ёстой юм байна гэдэг ерөнхийдөө тийм залхуу болдог ч юм уу. Аа өрөөсгөл ойлтол буруу ойлголттой хүмүүждэг юм байна. Тэгээ хаал бэлэн болсоо. Одоо хэдүүлээ хоолоо иднэ. Маам гарч штт. Манай хоёр аврагч юм бол хоолнд сайн шүү дээ. Манай хоёр одоо том дөөртэй, бага нгоортэй болж байгаа. Тэр хоёр бол сайн иднэ. Манай хоёр ч энэ хоёр ч гэсэн бас хоолн мундаг юм байна. Хүүхдэр нь хоол сайн иддэг байх хэрэгтэй л дээ. Хөө шэйхө, шэйг нэ. Шэйг нэ. Та мундаг. Юу? Юу? Чао. Байцаг би наваад байна. За, шээсэн. За, хэдүүлээ одоо. Хоол идчихэд дэг ах нь одоо тарыг авчиж байгаа. Тэгээд хэдүүлээ. Хоол идчихээ сайхан гарч тоглоод, агаарт гарчаад орж ирээд тарыг авнаа. Тэгж идэл бараг аав гэж хэрнээ ирэх бах та, тийм ээ. Ямар дуу болох вэ? Биш ч юмсэн хайрыг минь улаасан хонгорох юм бэ. Маш их гамт толдвол Дэги. Дэги. Бано. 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 Өгшнийч. Оо за чи орчор ороод ирсэн 9-р гадгаад ирсэн байна. За. За. Тарга авчрах юм байна ирчих. За наашралаа. Дэги ахыгаа дасч авнаа хэлээ. Дэги ахыгаа дасч авнаа. Дэги ахыгаа дасч ав. Тарга ирж байна. Хаалт дээрээс яхан тарга иднэ. За зөв. За ингээд нэг өнөөдөр нэг юм. Хүү чи чи чанаа. Ажилтаа болоо лээч энэ та. Дараа шаард. Зөвэр зөвшөө. Энэ хаалтны дараа харин тарга уух ёстой. Өнөөдөр одоо ингээд нэг 25 дугаар согтлол хийж нэг хөөх тасрагч нэгдвэл. За манай Дэги манд ирлээ. Дэги тэр одоо энэ хар савдын дос Канадаар одоо мартнаар болгос манай төлөж юм байна гэж хэлдэг тэ. Наам нэг шин цай. Наас надаа ингээд ийм ажилтаа болоод сууж ш нь. Манай Дэгич одоо Масик Продакшны үүсгэсэн тэгээд хар суудлын нууц гэж кинондэр хоёлаа хамт та.
бортноор болж тоглосон. Дүлий Чимбагийн дүр тоглосон байгаа. Тэгээд манай бид нар ч одоо Вьетнамд 20 гар унсна тий. Тэгсэн. Тэгээ одоо ингээд кино театруудаар кино маань ингээд гараа явж байна. Явж байна. Одоо чи чиний хоёр хүүхдийг хараад аав ээжийн тэнд болцуулаад ажил бүтэмжтэй сайхан байдаг шиг ер нь хүмүүсийн хийсэн ажлын үр өгөөж гэдэг гоё шүү дээ тий. Одоо киногоо хийж дуусчихвал 20 хоног Вьетнамд байж гад ирээд ясны дараа их хэцэр кино гарах бол бас гоё лээ тий. Бас аюу гоё. Эргээд за Вьетнам тийм болж шүү гэж хэлсэн. А энэ хэсэг яг юм гэсэн. За за бид хэд одоо ингээд цалхад гарнаа. Гарнаа. Наад би ч ажиллаа бол. За. Би айл тус яаж хоос хийх үүтэй гэж бодлоо. Кино хоёр үйлдэлээ гэдэг лээ. Оо. За чи бид ингээд нэрийг бичээд. За. Тэгэл аав шиг. Би нэрээ санаанд ороагүй байсан. Манай дээг нэрээ бас. Бас юм дуршлахтай юм цаанаа өрөө юм шиг. Манай хар сурдны нөх киноныхаа үзүүрийн урилгыг одоо аав гэж байна шүү дээ. Өгчээ тийм ээ. За одоо манай жүжигчдээ дэлгэр сайхнаас өглөө гэдэг ингээд бэлгэлнэ. Баяртай. Маш харагч баяртай. Маш төвсөй. Аа хэрэг үгүй цаараа заа. За за баярлалаа давныг шүү. За одоо ингээд бүгдээрээ лайт хаусын гадаа ирсэн байна. За тэгээд би нөхрийг энд болцоонд урьсан байгаа. Айгу дайггүй газар санагдсан надад. Тэгээд бүгдээрээ лайт хаус руугаа орцгоё. За энд фитнес өрөө байна. Чөлөө цагаараа бас фитнесээ үзэн тийм ээ. Энд хил байна. Хил хэдтэй байна нэрээ. Нилээ. Тэний юм шүү. 88 шүү дээ. Аа. Энэ хин аа юм уу? Яа. За одоо би ингээд боглоцоонд амжаад ороод ирсэн. Аа, лайт хаус дагаад шүү дээ. Одоо ингээд нөхрийнхөө дуртай Грекс ладыг өхрийн гол мэхэнстэйгтэй ингээд захиалчихлаа. Тэгээд одоо манай нөхөр яг болцоонд орж ирж байгаа хаа. Вау! Миний хүрээд ирсэн үү? За, баярлалаа. Ямар гоё юм бэ? За, боллоо. Хүрээд ирсэн баярлалаа. Хайртай шүү. За, хэдүүлээ юу вэ? Ари. Just don't care, 'cause you can borrow more. But be careful, you may find bailiffs knocking at your door. За хайртай борцоонд хөдөлж ирсэн баярлалаа. Ямар хайртай. Жичгээ бичиг бичсэн. Хэр хаван гэж хэлсэн. Сүүр нь австрийг авсан. Хотчис юм даа. Би тэ хайр хадвар та грекслатыг зөвлөсөн. Миний санаа тэ. За өөрч нь үлдээ манай Би одоо ээж хоёр найг бол харж байгаа. Зөв хувцас өмсгч гин нөө бороо хувцас. Малгаанууд нь олдгоо за яг ингээд яачтай. Малгаа. Малгаа ингээд. За чи. Гарай. А? Өмсгч гой. Туу байж гинэ. Чи өмсөх юм уу? За чи дүүр нэг өмсөх. Гарай. Малгаа өмсөх бол гадаа хөөтөн байгаа за. За тэгээд өнөөдөр маш олон жилийн дараа ингээд нөхртөөгээ дахин болцлоо. Үнэхээр гайхалтай сайхан өдрийг өнгөрүүллээ. Намайг энэ сайхан өдрийг өнгөрүүлэхэд тусалсан 25 дугаар сувагдлыз болон мөн Light House мөн одоо хамгийн чухал үгийг гүйцэтгэж байгаа хүүхэд асрагчдаа маш их баярлалаа. Дахин дахин те
Ингээр их та нарын хаач буйнаар ингээ өнөөдөр бит хоёр дахин нэг сайхан одоо гайхалтай үд шиг өдрийг ингээ өнгөрлөө. Та нартаа бүгдээрээ маш их баярлалаа. За голгаараа. За тэгээд одоо бид гэрлөөгөө орноо. Өнөөдөр бас жоохон сэрэвтэр өдөр байна. Хамаагүй одоо удаан тоглол бас одоо даарч магадгүй тийм ээ. Тэгээ одоо удахгүй цаг бас нэлээ орой болсон байна. Одоо аав хоёр маань ба болзон дуусаад одоо ирж байгаа. Тэгээ өнөөдөр бас энэ хоёр хөрхөн маамуутай хамтдаа ингэж өдөр хормж гэсэн хамт байсан их баяртай байна. Тэгээ би энэ дэс нэг зүйлийг ойлголоо. Ер нь одоо эмэгтэй хүний ээж хүний үүрэг хариуцлага гэж одоо ямар мундаг юм бэ? Их хүн одоо үр хөвгтөдөө өсөхийн төлөө, сайн хүн болохын төлөө бүхэл зүйлээ хариулдаг. Манай монголчууд бас үгүй гэдэг шүү дээ, тийм. Эхийн ачиг бол одоо юугаар шаарилж гээм аа. Шүүдрийн туслаар одоо цай чанж өгөх юм бол тэр одоо ганцхан шөнө босч өхөө өхөөсн тэр одоо ганцхан шөнийн ачинд хариулж байгаа тавараг тэнцдэг гэж ярьдаг. Энэ бол бас үнний ортой. Эхийн ачиг бол юугаар шаарилж гээ. Тийм болохоор их хүн бол жилийн 365 хоног байлахад одоо 365 хоног бүхэл өдөр одоо үр хөвгтүүлээ өсгөж хүмүүжүүлэх энэ их одоо үйлсэд зориулж байгаа. Тэгэл өнөөдөр ч гэсэн бас миний ээж тийм ээ ээж аав маань одоо намайг баг авахад одоо ямар их үүрэг хариуцлага байж зөв хүмүүсийн төлөө их нөр их хөдөлмөр байж дээ. Одоо үнэхээр одоо үгээр хэлшгүй их тийм хөдөлмөр байж дээ гэдгийг бас би ойлгож байна. Тэгээд хайртай ээждээ бас зөв хүн болгож өсгөж хүмүүжүүлэхэд өмжүүлсэн. Тандаа их баярлалаа гэж өнөөдөр сэлмэр санагдаж байна. Энд ташрамт тийм ээ. За тэгээд их хүний яруу алдар мандцгүй нэхий нэх ажлыг юугарч сольшгүй юм аа. Орох уу? Өгөө гинэ. Хөөхдөө яг ингэдэг аахгүй. Гадаа гарахаар гэрэлдэг байх гэж аахгүй. Гадаа байх гэдэг аахгүй. Загэрт орохгүй гинэ. Заагаад нэвтрүүлэг маань ерөөдөө өндөрлөлт өгч байна. Хоёр хөрхөндөө маань унтаад өглөө нилээ ядарсан юм шиг байна. Бид нэсээ гадаа тоглож байгаад орж ирсэн. Орж ирээд тарга уугаад унтаад өглөө. Хэстэ мондөг хөтөө. За ингэ хайд дэг нэг үнс чи. Сайн уулсод олцгоогарэ. Тэгэд аав ээж хоёр бол одоо яг ирж байгаа. Өнөөдөр бас цагийг сайхан өнгөрүүллээ. Бид нар хамтдаа хоол иж идээ гадаа тоглоод орж ирж бас боонор зөндөө тоглосон ингээд энэ хэсэг хугацаанд бас өргөн ирд үүдээ бас загийн үрвдэлтэй сайхан өнгөрүүллээ. Тэгээд нэвтрүүлгийн гол дүр болсон баатрууд маань гол дүр эдд маань одоо ингээд унтаж амарсан байна. Одоо ингээд өрөөнд нь чимээгөө сайхан унтаж амраг. Харин одоо бүгдээ хамттай ээж аваар маань орж ирж байна гэсэн. За сайн байцгаана. За алаа. Араа дээр яриа. За. За авто бол уулзаг байгаа шүү дээ. Алтан шагаа. Тамир. Тамир. За цагийн сайхан өнгөрүүлсэн үү? Үнэхээр гайхалтай сайхан өнгөрүүллээ. Яа, цэцэг үцэг барьдсан байна шүү дээ. Айгүй гоё шүү дээ. Гай харагдаж байна. Тэгээд бид гурав дажгүй. За бүгд орцгоё тийм ээ. Орцгоё. Одоо бүгд гэрээ эзэн шиг болцсон байна шүү дээ. За. Өнөөдөр бас бид гурав сая цагийг сайхан өнгөрүүллээ. Та нар хүмүүс ястаа өөлдгөө мундаг хүмүүс байна. Тэгээ миний хувьд бас энэ хугацаандас хоёр дүүтэй хамт байсан да их баяртай байна. Бид нэрсээ гадаа гарч тоглоод гадаа гарч тоглож байгаа дорыг гэсэн чинь танаа орохгүй болоогүй дахид тоглоно гэд цаашаа зогтаад бид гур бас жоохон хөглөлөө. Тэгээ орж яа нэг бодаатай хаал эдээ тараг өгөөд манай жүжигч нэг маск продакшн жүжигч дэлгэр сайхан бас ирсэн нэрэ. Ирж нөө тараг өгчөөд явсан. Тэгээд та хоёрт бас нэг бэлэг үлдээсэн юм аа. Хар сувдны ноц гэж кино сая одоо кино театруудаар нээлттэйгээд гарч байгаа. Энэ хүнэн мол кино театрт одоо энэ хас өдөр бас нээлттэй гэдэг энэ нээлттэй урилгыг бас хоёр дүүдээ. Та хоёр яваад очиорой. Цагийг их гоё өнгөрсөн. Та хоёр хаагаар явж байгаа юм байна. Би хоёр сая би BBC Secret Salon-д орж үсээ анзлууллаа. Тэгээд Lighthouse орсай хамттай үхри үхри ба. Энэ гац. Сэрэг дэ үхри мах гэдэг. За, өөрөө залттай уусан. Залттай.
Ээ за энэ бол ястай хөдөлмөрөөр болж байна одоо. Гэтэ би түрүүн бас хэлсэн байгаа энэ. Энэ одоо их ажлын амт гэж үүдэг бол тийм ээ. Энэ өнөөдөр бас энэ ажралтай байж энэ бол надад хамгийн эрхэм байх болно. Тэгээд танаа хоёр хүүхдэд хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж जैन. Тэгээд эргээд бүгдээрээ бас уулзцгаах бахаа гэж би бодож байна. Тэгээд та хоёрт ажлын өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөж जैन. 25 дугаар сонголт үзэх хамт олондоос ийм гоё сайхан нөтрөлөгт өрж оролцуулсан явдал та бүхэндээ бас баярлалаа гэж хэлмээр байна. За зөв миний хугацааг олсон байна. За баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа. Амжилт хүсье. Наа баярлалаа.